Үндсүүлэн дээр байгаа шууд гэдэг энэ ойлголтыг үндсүүлийн цэц яаж тайлбарласан юм болоод гэж сонирн байгаад. Харьцуулсан эрх зүйн судал олон улсын жишгээр шууд гэдэг энэ үг нь сонгогч саналаа шууд нууцаар гаргах гэдэг санал гарах хэрэгтэй холбоотой залт. Тэгснээс биш сонгуулийн тогтолцоотой холбоотой залт ерөөсөө биш шүү дээ. Сонгуулийн тогтолцоо иргэн саналаа гарах хоёр зохицуултыг л үндсүүлийн цэц холж тайлбар хийсэн юм шиг харагдаад байна. Би одоо ингээд чимэд өгшин бичсэн номыг ном дээрх шууд сонгуул гэж юу вэ гэдэг энэ өгүүлбэрийн уншаал сууж ийн л да. Шууд сонгуул гэдэг нь завсраа засаг захиргааны нутгийн дэвсрийн нэгжээр дамжуулан эсвэл ямар нэгэн байгууллагаар дамжуулахгүйгээр саналаа гаргахыг ойлгоно гэж хэлж байгаа юм. Манад шууд биш сонгуулийн хэлбэр өмнө нь байсан. Тэр нь юу вэ гэхээр багаас сумын хуралд, сумаас аймгийн хуралд, аймгаас улсын хуралд нийт төвшүүлэх байдлаар ингээд гаргаад тэр хүмүүс нь нийт сонгогчдын эрхийг төлөөлж өөр хүмүүс санал өгдгийг л шууд бус гэж ойлгодог байсан юм а гэсэн утгатай тайлбар өгсөн байгаа байхгүй. Нөгөө үндсүүлийн эрхийг баригч хүний тайлбар нь л та. Тэгэд энэ тайлбар надад их сонирхолтой санагдсан. Хоёрт нь одоо миний гар дээр 2012 оны 5 сарын 2-ны өдөр гаргасан цэцгийн их суулын шийдвэр, 2012 оны 3-р сарын 28-ны өдөр гаргасан дугаар 2 гэсэн цэцгийн дунд суулын одоо дүгнэлт байна л та. Энэ дүгнэлтэн Цөхөөтөр дүүргийн 6-р хорооны оршин суугч Иргэн Б цогт гэрэл гэдэг хүн үндсүүлийн цэцэд Монгол Улсын Их Хурлын сонгуулийн тухай хуулийн 49-д энэ хуулийн 27-гийн 1 заасан 28-аас илүүгүй нэр дэвшигч энэ хуулийн 49-1-ийн 6 заасны дагуу гаргасан улс төрийн нам буюу улс төрийн намуудын сонгуулийн эвсэл ийм жагсаалтаас тус тус сонгоно гэсэн нь үндсэн хуулийн шууд гэдэг зарчмыг зөрчиж гэнэ гэж гомдол гаргасан байна. Одоогоос 4 жил өмнө 12 оны 5 сарын 2-нд дүн судлаар шийдсэн байна. Энэ иргэний энэ гомдлыг цэц үндсүүл зөрчсөн гэж хидэг байгаа хэрэг. Энэ иргэн мэдээлэлдээ маш тодорхой дурдсан байна. Профессионал 28-ыг үндсүүл зөрчсөн байна гэж гомдол гаргасан байтал цэц энийг гомдлоор нь шийдэг байгаад. А гэтэл гинт ягаад 4 жилийн дараа шийдчихвээ. Энд я харахгүй зүгээр хардлт тул ойлгомжтой. Цэц улс төрийн захиа даалгавар гүйцэтгэдэг гэдэг нь бол маш тодорхой багхгүй. А яагаад 4 жилийн өмнө ингэж шийдсэн шийдвэрээ өнөөдөр эсрэг байдлаар шийдчихвэ гэдэг л сонь санагдаад байна. Тэгээд би эцэнсэн төлөөлөгчөөс тэр шууд гэдгийг ямар утгаар тайлбарсан гэдэг дээр цэцийн байр суурийг нэг сонсч байна. Цэц өөрөө орж ирэхэд байцсан. Уул нь бол бусад улс орны үндсөлийн шүүхэл шийдвэрийн үндсэл гарах үр дагаврыг тайлбарладаг бүр үүрэгтэй шүү дээ. Манайхан бол тийм хууль гарахаар үндсэн хууль зөрчин гэж өөртөө хүчнэг болгочоод өөртөө үндслэлийнхэн тухай үр дагаврынхаа тухай юу ч тайлбарлахгүй. Одоо үр дагавар сонин үр дагавар гарна. Энийг улсын хурл хүлээгээд авлаа гэхэд 28 улсын хурлын мандат чи одоо үндсэн хуулийн дагуу юм уу үгүй юм уу? Одоо нэмдэр цайдаас хавлаад бит хоёр энэ үндсэн хуулийн дагуу одоо улсын хурлын гишүүн байх юм уу? Ийм асуулт тундгдна.